соёл урлагийн байгууллагын тулгунтсан асуудлын санхүүжилтийн асуудал. Энийг олон талтаа болгох. Энэ тэжээмэл сэтгэлгээнээс одоо салах чиглэлээр одоо та нар юу энэ хуулиндээ оруулж ирвэ гэсэн чи одоо кинч хариулаа. Соёл урлагийн ажилтнуудын өрсөлдөх чадварыг дэвшүүлэх хөдөлмөрийн үр дүн баттай үнэлэх чиглэлд ямар одоо энэ хуулинд ямар өөрчлөлт орж ирж байна гэсэн. Тэр л огт хариулсан. Үндэсний бахархал гэж байдаг түүнийг тодорхойлох тогтоох ажил одоо ямар төвшөнд байна? Энэ чиглэлд одоо ямар ч хариулт авсан? Урлагийн шилдэг бүтээлийг улсын санд худалдаж авдаг. Энэ ажлын явц юу байна? Энэ хуулинд одоо шинэлэг хэлбэрээр яаж тосох уу гэдээ ямар ч яваа. Цахимаар хуралд орж байгаа нь бол дэвшилтэд сайн боловч энэ асуусан асуултанда хариулт авахгүй. Энийг иймэрхүү байдлаар яваад байна дараа. Энийг одоо яаж зохицуулах юм байгаа? Би өөр сая өрөөнөөсөө энийг хэлье гэж сая энд орж ирлээ. Энд хариулт авъя. Тэгээр анхны хэлцүүлгийн үе шатанд баян гооны санд үйл төлөвлөж асуудал сууж байгаа. Сая бол бас соёлын ам 3 жилийн өмнө өргөн барьгдсан үйл тэгээ соёлын ам шинээр байгуулагдсан учраас сайд нэрээр хариулууллаа. Ерхий яг соёлын хуулийнхаа энэ баян гоорон дээр хилцээд гарсан зарчмын зөрүүтэй саналлын томьёолуудтай холбогдуулж баян гоорон саналд үйл төлөвлөж асуудал сууж хариулт авч байгаа юм байна. Тэгэхээр уг нь дэгээрээ бол дамжны юм даргал хариулах хэрэгтэй. Тэгэхээр дамжны арга юм дараа одоо бол асуулт хариулт байхгүй үг хэлэх зарчмаар дэмжсэн дэмжээг үг хэлэх зарчмаар л. За дамжны юм гшүү үг хэлэх